Сангийн яамныхнаас тодруулахад энэ тэтгүргийн нэмэгдэлтэй холбоотойгоор инфляцийн өсөлтөнд одоо яаж одоо нөлөөлнө гэж бодож байгаа вэ? Та нар энийг яаж харж байна уу? Одоо ингээд 650 тэрбумаар тэтгэр нэмэгдүүлэн дээр нь халамжийн тэтгэр 90 орчим тэрбумаар нэмэгдүүлвэл сард нэг 65 орчим тэрбум төгрөгийн тэтгэр тэтгэмж бэлэн мөнгөөр иргэдийн гар дээр очих нь л дээ. Сард дотор 65 тэрбум төгрөг. Энэ чинь бол бас бэлэн мөнгөний нийлэлтөө нэлээд хэмжих нэмэгдүүлнэ. Энэ нь одоо энэ 13.4% төрчээд байгаа инфляцийн түвшинд яаж одоо нөлөөлнө гэж та бүхэн тооцож байна уу? Бараа бүтээгдэхүүн үнийн өсөлтөнд одоо яаж одоо нөлөөлнө гэж тооцож байна? Үнийг инфляцийн түвшинд нэмэгдүүлэхгүй бараа бүтээгдэхүүн үнийг огцом хөөрөлтөд одоо үүсгэхгүй байх ямар одоо арга хэмжээ авахар бол тооцож байна гэсэн нэг асуудал. За бид бол энэ төсвийн дотголыг хийхдээ тэтгэр нэмэгдүүлэх хүсвэрээ гаргаж ирэхдээ бол нэгдсэн төсвийн нийт зарлагыг хөндөөгөө. Өөрөөр хэлбэл зах зээлд оруулж байгаа нийт мөнгөний хэмжээ бол хивээр байгаа гэсэн үг. За тэгвэл нөгөө талдаа бол мэдээж хэрэг тэтгэврийн зардал бол өөрөө өргөөр хэрэглэний бараар шууд чиглэдэг байгаа. За сангийн яамнаас бол инфляцийн одоо энэ өсөлттэй холбоотойгоор судалгаануудыг хийж байгаа. За нэг сард бол ойролцоогоор 400 орчим тэрбум төгрөг. За одоо өргөөр хэрэглэн шууд хэрэглэдэг гэж шилж болох юм уу да. А одоо цалин хөлс, тэтгэвэр тэтгэмж, халамж датаст бол өгж байгаа. За үүн дээр бол нэмээд одоо энэ одоо тэтгэр нэмэгдүүлж байгаа их өсвэрийн мөнгө бол нэмэгдэж мэдээж хэрэг орно. А гэхдээ миний түрүүний хэлжсэн шиг нөгөө талдаа бид нар бас зах зээлд нийлүүлчихсэн мөнгөний хэмжээг бол ингээ бууруулчих байгаа учраас бол төсөв талаас бол нөлөөлөл бол маш бага гарч ирнэ. За ерэн зүгээр инфляц төр бид нар цаашаа ямар бодлого барьж явах вэ гэхээр энэ 400 орчим тэрбум төгрөгөө өдрүүдийг нь яаж одоо жишээ нь олгож явах вэ? Сарын эхэнд магадгүй салиус олгож яхих юм бол сарын дундор тэтгэр олгож яхих юм бол за бусад одоо бага хэмжээний одоо энэ урамшуулалт датасыг одоо зөрүүлж олгох байдаг ч юм уу те ийм байдлаар нь бол энэ асуудлуудад бас хандж байна. За мөн сарын эцсээр бол одоо огцом одоо мөнгө нэг дор өгөх юм бол энэ маань өөрөө бас өргөн ирлээний бараанд одоо тухайн үедээ хэсэг нөлөөлдөг ийм бол байж байгаа. Тэгэхээр хариулт бол инфляцийн түвшинд бол тэгж айхтар нөлөөлнө гэж бол бид үзэхгүй байна. Мөнгөний бодлого батлахтай их хурлын тогтоолд энэ импортоос хамаарлалтай бүтээгдэхүүний хомсдол үүсэхгүй байх, бараа бүтээгдэхүүний үнийн хөрөлт гарахгүй байх хөтөлбөр одоо босуулж хэрэгжүүл. Энд нь одоо бас дэмжлэг үзүүлж ажиллах Монгол банкнд таалгасан ийм тогтоол гарсан. Энийг одоо засгийн газар дээр ямар одоо хөтөлбөр хэрэгжүүл, ямар үр дүнд авах гэж байна вэ? Хоёрдугаар нь ер нь бол Минцайхан сайд тариулах юм уу? Импортоос хамаарлалтай бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс гадна импортоос хамаарлалгүй одоо дотоодын бүтээгдэхүүн ялангуяа мах төмс хүнсний ногооны үнч нэмэгдчихлээ шүү дээ. Мах бол 50% байт, төмс хэт 50% нэмэгдсэн статистик мэдээ байна. Тэгэхээр энэ одоо хөөрөгдлийг одоо ер нь яаж одоо намжиж явах вэ? Ямар бодлого байна? Импортоос хамаарлалтай гол нэрийн хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлт бол зах зээл дээр өөрөө үйлдвэрлэгч орнууд буюу нийлүүлэгч орнуудын материал бараа бүтээгдэхүүн 25-30% өсөлттэй байна. Суур өнөөрөө өссөн байгаа гадаад зах зээл дээр. А дотоодд бас одоо инфляц нөлөөлдөг гол төрд нэр төрлийн бүтээгдэхүүн гурал махнаас асуулаад одоо энэ дээр бол засгийн газар тодорхойлсон арга хэмжээнүүдийг авч байгаа. За энэ жилийн ур хугацааны үед бол яг хаа гурлын үн бол одоо бас доктортой байх боломжийг бүрдүүлж өгсөн байгаа. Ур хугацааны дүнгээс харахад за махны нийлүүлэлтийн засгийн газар төвс өрн газрын махны нөөцийн хэрэглэн зорилт 100 тэрбум төгрөгийн хөнгөлөлтөд зээлийг гаргасан. За энэ дээр 98% гүйцэтгэлтэй байгаа. Өнөөдрийн байдлаар төв сүрэн газрын махны хэрэгцээнд бид нар засгийн газар 11 мянган тонн мах бэлтээд байна. Импортын гаралт одоо бүтээгдэхүүн дээр цэвэр одоо тээвэр зохион байгуулалтын асуудлууд байгаа. За бид хамгийн сүүлд авсан мэдээлэлээр бол одоо манайд гарсан нэгдсэн тоо дүнгээр бол голдох нэр төрлийн бүтээгдэхүүний нөөцийн бүрдүүлэлт бол бас одоо зогсдоо түвшинд ирсэн байгаа. Цаашдаа бид нар үнийн өсөлтөөс сэргийлэхийн тулд энэ нийлүүлэлт хангамжийн асуудлаа илүү төлөвлөхөөр анхаарч ажиллахгүй бол нэгэнт бий бол одоо барааны дутагдлаар одоо үнийн зохицуулалт хийж бууруулах боломж нь бол бага. Тэгэхээр бид нар нийлүүлэлт талдаа илүү төлөвлөхөөр анхаарч тээвэр зохион байгуулалтын ажлаа шуургалах тэр чиглэлдээ илүү засгийн газар анхаарч ажиллаж байгаа.